Я, Оги, внутри он будет должен вот так начать вариться. И чё, ну что это все? Я с ней поговорю. Что как тут я подмечу ты? Ти? Она вот уже там на свою работу. Там да ничего так. Ох, Тимо, ты не рада, хам так что ты хихо? Ты где? Она ты где? Ты где? Пить замара, а мы там тут чё? Хичээл дээр гэрийн дулаалгын хичээл үзсэн шүү дээ. Та нар ойлгосон уу? Би love you ч ойлгоогүй. Дулаалгын стандартын талаар ер нь мэдгүй үү? Гэр өмнө болсон байх. Сайн мэдгүй шүү дээ. Стандарт ингээд нэг сайн мэдгүй. Яг өөрийнхөөроо яаж барих нь вэ? Яг одоо хүмүүсийн яриагаар сонсоод тэгжэл барьдаг. Нэг сайн мэдгүй гэхдээ нэг хар ухаанаар л зөвлөгөө хүмүүлгөө аваа гэж яг өөрсдөө л хэлсэн. Өдөрт хэд удаа гарт үлж байгаа вэ? 4 удаа. 3 удаа төлчих. Туудын 4-өөс 5 удаа гарлаа шүү. Улаанбаатар хотод одоогийн байдлаар 350,000 орчим айл өрх бүрдэгдсэнээс 42.1% орон сууц нь 57.9% гэр хорооланд амьдарч байна. Үүнээс 32% нь байшин сууц, 26% гэр сууцд амьдарч байгаа судалгаа байна. Ихэнх хэрэгдийн дулаалгын цаар хойлголт нуугаас байшин сууцд амьдарч байгаа айл өрхийн 90 орчим хувийн стандарт бус дулаалгын. Энэ иргэд 71-тэй хамтарч ажиллахын чиглэл маань бол бидний хамгийн гол чиглэл юм аа. Ер нь цаашдаа бодлого маань ямар байх юм бэ? Бодлого маань бол хамгийн гол нь гарсан утаатаа тэнцэх гэхээс илүүтэйгэр тийм үү? Их үсрэл үгүй илүү чиглэлсэн. Аги, миний гоо нүрс оруулаад ирээ. За. Манай ойлоо нүрсэн дараад ирэх үү? Тэгээ. Ирчим хүчний хамгийн том их үсэн маань одоо түүхийн нүрс. Өнөөдөр энийг сольчхоор эдийн засгийн нөхцөл байдал бас хүнд байна. Түүхийн нүрсээс одоо нэг айл өрх дунджаар өглөө өглөө нэг 500-аас 600 мянган төгрөг түүхийн нүрсэнд халаалтандаа зарцуулж яадаг. За, на 3 портер л юм уу да. Тийм, 4 портер нүрс бол уужих орно. Нэгэл нүрсэлдэж. Хэрвээ бид энийг хийн их усрээ шийдэх юм бол саяны бидний эрчим хүчтэй зарцуулж байгаа мөнгө маань одоо ингээд 4 дахин өсчих магадлалтай. Нарааш санаад очиж ичлээ штэ. Яах юм бэ? Манай гэр хүүтэн байд юм аа. Та нар ханад төрчихн. Таних яваад хүүтэн байд. Аав явчирсныг л төлдгий штэ. Тэгээд ч манай гэр дулаан байдгүй мө. Улаанбаатар хотод нийтдээ 220 мянган айл гэр хорооллолд амьдарч байгаа гэсэн тоо байдаг. Энэ 220 мянган айл өрхөө маа 110-аас 120 мянган айл өрхөн нь яг өөрсдийнхөө хүч хөдөлмөрөөр өөрсдийнхөө боломж бололцоогоор барьсан байшин суудлаар амьдардаг. Дизг Улаанбаатар хотыг бол гэр оруулалт дахин төлөвлөлт, гэр оруулалтын дэд бүтцийнлэг гэдэг хөтөлбөрүүдийн хүрээнд болохоор орчин үеийн суудлаа болох хөтөлбөрүүд хэрэгжиж байгаа нэгснэр болохоор агарын бүхэрдлийг бууруулахад томоохон хувь нэмэр оруулна гэж үзэж байгаа. 2017 оны 1-р сар, 2017 оны 5-р сар, 2017 оны сая буюу 10-р сард нэг 3 удаа үзлэн хөдөлтөй буюу шинэ цахилгаан төлөвлөлттэй холбоотой уулзалтыг зохион байгуулсан. Энэ үйл ажиллагааны хүрээнд бол маш олон иргэд цаашаа төлөөж авсан. Дулаалгын ажил аяын шаардлагатай байна. Хотын хэмжээнд зөвхөн хугацаанд өнгөрсөн жил бид 200-аад айлын сонгож аваад дулаан алдагдлын хэмжээ үйл тухайн үед ямар дулаан алдагдaltaй байсан тэр одоо хэмжээлтийг нэг жил бид нар дахин үргэлжлүүлж хийх юм. Энэ хугацаанд бид нар энэ зуны туршид тэр 200 айл өрхөө дулаалж дулаалдаглын дөрлсөн байгаа. Манайх энэ жил их сайхан дулаахан сайхан байна. Ягаад хурд дулаан алдалт манай ханаараа нэлээ нэмгэн биш хуучин. Тэгэд их сайхан дулаахан болоод сайхан байгаа сэтгэл хөндөр байна. Иргэд нь бол баашин орон сууцнаас дулаал сайн дулаал газар өөртөө аяд тухта амьдрах нөхцөл орчин бүрдэж байгаа. Эдийн засгт тодорхой хэмжээний хэмнэлт гарч байгаа. А тэрнээс гадна өөрийнх нь дотоод орчны одоо агарын бохит бол маш их багасж байгаа. Дулаалсан тийм тэрийн дулааны байшингийн дулааны алдагдал бол үндсэндээ би бүрэн шийдсэн гэж бодож байгаа. Тэгээд одоо бол маш үр дүнтэй байна.
хуучин бол манайх чинь нэг 3 пауэртер нөөцтүүлдэг байсан. Эдит бол ер нь нэг 12 сар ахад бол нэг пауэртер нь аргад дуустдаг. Одоо бол дуусах. Тэр талдагч байгаагүй сан. Хаа гадаас те хөлийн маш те. Тийм ээ. Хотын утаал ч их те. Тийм байт. А хуучин бол нөгөө дулааны алдагдал ихтэй учраас өдөрт бол маш олон удаа галдаг. А тэр галсны хэмжээгээр орчинд хаягдах бохирдуулт төдөж нэй байсан. А энэ дулаалга хийгдсэнээр бол галлагааны тоо багасч, а тэр нүүрснээс гарах үнсний хэмжээ бол маш их багасч байгаагаар бол өөрсднөө ачаал бүгдтэй гэж үзэж байгаа. Яа чи өнөөдөр яад хичээл ойлгоогүй юм бэ? Би гэрийн дулаалга ямар ядгийг мэдэхгүй юм чи яаж ойлгох юм бэ? Би мэдэхгүй штэ. Иргэд барилгын дулаалга хийхдээ стандартын шаардлага хангасан сайнчларын материал сонгох хэрэгтэй. Хэрвээ ямар материал сонгохоо мэдэхгүй бол мэрэгжлийн хүний зөвлөгөө авч технологийн дагуу дулаалга явцыг гүйцэтгэнэ. Хоёр орон судтай хүмүүс хэрвээ барилгаа дулаалгах гэж байгаа бол 2-3 юмыг сайн анхаарч явах хэрэгтэй. Үнцэг хийцэн байна. Ямар материалаар өргөцсөн бэ гэдгээ бодох хэрэгтэй. Модон барьдаг барьчаа түүний гаднаас нь хөөсөн зүрх дулаалгах гэж бол энэ бас тодорхой хэмжээний технологийн алдаа гардаг. Цуддаг хийцтэй тооцоо өргөтэй барилгыг бол хөөсөн зүрх дулаалга, цөм зүрхлийн дулаалгууд аль нэгт дулаалсан байна. Модон бүтээстэй байшингийн дулаалга дараах технологийн дагуу хийгдэнэ. 1-дүгээрт модон арга, 2-дүгээрт 15 см-ийн зузаантай эрдэс хөвн дулаалга, 3 дугаард уур тусгаарлагч халис, 4 дугаард даймод. Энэ агарыг чөлөөтэй нэвтрүүлэх үүрэгтэй. 5 дугаард өнгөлгөө хавтан тавина. Тоосгон болон цуллог бүтэстэй байшин дулаалгахдаа дараах технологиг мөрдөнө. Барилгын үндсэн хам тэгш байх. Энэ нь хавтанг наах зуурмгийн сарцалтыг багасгаж зардлыг хэмнэдэг. Хавтан наах зуурмаг дулаалгын хавтан буюу 15 см-ээс зузаантай хөөсөн зэрэг. Бэхлэгээ буюу хадаасаар тогтоох. Тор наах цавуу. Тор. Энэ тор нь сүгрхүү байх тусмаа сайн. Хөрсчүүлэгч. Өнгөлгөө шавар гэсэн дарааллаар хийгдэнэ. Дээврийн хүчлэг. Уур ус тусгаарлах халис 20 см-ийн зузаантай эрдэс хөвөн. Салхи чийгнээс хамгаалах халис зэрэгээр дулаална. За би харьч галаа төллөө. Аав ээж хоёр ирж байгаа. Огийн гэр ямар гоё дулаахан юм бэ? Манайх дандаа ийм дулаахан байдаг бол мөн ч хойдоо. Найзуудаа гэртээ авчираад ээж аав энэ жил бас л гэрээ дулаалж чадсангүй гэж хэлсэн. Энэ жил ч гэрээ дулаалж амжсангүй шүү. Жилийн жил төлөөний өрсний мөнгөл баах юм арах юм. Гэрээ нэг сайхан дулаалаад хэвчүүлж. Харин тийм ээ. Мөн хүүгээ л өрөвдөх юм да. Ингээд ер нь танах гэр орноо дулаалж амжруул. Найзнаас энэ жил амжаагүй. Зардлыг гарах юм шүү. Оо зардлын хувьд бол хамаагүй хэмнэлттэй. Яг тэр манайх урд нь 3-4 удаа галалдаг байсан шүү дээ. Одоо бол нэг л удаа галалж байгаа. Тэгээд шөндөө бол яг хуу нөгөө ток тэгэлцсэн байгаа учраас шөндөө цахилгаанаар халаагаад байгаа учраас ад нэгдүгээрт ажил их хүн хөвчлж байна. Хоёрдугаар их цэвэрхэн айтаахан болчих. Улаанбаатар хотын зохиогч бол хөдөө орон нутгад энэ дулаалгын өрнжисэн бол хотод шилжүүлээ гэсэн үндсэн дээр Германы олон улсын хамтаа ажиллах байгууллагад дулаалгаа энэ санхүүжилтийг үргэлжлүүлээд явах юм уу ажиллагаа явсан байна. 70% хөнгөлөлттэй үржилгээ мөнгө өгөө. За тэгээд баашин гал гад дээврийн дулаалаа, гадны талын дулаалаа, шалнаасаа дулаалаа. За тэгээд төлөш захилгаанаар ослонуу халддаг тийм төхөөрөмж тавиад, зуух тавиад одоо сайхан амьдарч байна аа дулаахан. Өнөөдрийн дулаалгын хичээлийг ээж аавд хэлий байц.
ирж хүйтэн байгаа багта. Яаж галаа төлнө? Ингээд гал түлэх юм байгаа болов? Энэ агарын бохирдлын анг яаж бууруулах вэ гэдэг маань зөвхөн хэн нэгэн байгууллагын хэн нэгэн хүний дангаараа хийх асуудал биш. Иргэд гэр орноо хэрхэн дулаалах вэ? Дулааснаа ямар үр дүнд хүрэх вэ? Гих мэтлэнгээр арга хэмжээнүүдийг бол үе шаттай гарсан хотод шиг сурвалжтай тэмцээ. Хүн бүхэнд хүүхэд бүрт эрүүл агаар цэвэр орчинд ажиллаж амьдрах өсөн төрнөх боломж олохын төлөө бүгдээрээ хамтдаа төчин зүтгэцгээе. Өдөр улс төрчихгүйгээр утаанаасаа салж, улс төрчихгүйгээр улс орноо хөгжүүлж яа гэдэг дээр бол дахин дахин уух хилээд байгаа маань юм аа. Оо миний хөөрөө төрөө. За хаалцагаа цугцаа тал. Өшөө над хаал онд чинь цаг нь олж гин үү? Аа болж гин болж гин. Надаа гадлаа. Агарын тухай хууль дүрм агарын чанарыг сайжруулах бүс түүнд мөрдөгдөг стандартууд болон хэрэгжүүлж байгаа ажлуудыг сурчлах нь нэн тэргүүний ажил болоод байна. Нэвтрүүлэгт хамтран ажилласан Улаанбаатар цэвэр агаар төсөл нийслэлийн агарын бохирдлыг бууруулах газар. Зөв дулаалга, цэвэр агаар.